хөрөөлж байна м. Санарт. Тэмгэж байна м. Жарлаг болгоод хүн. Би жарчно. Юу? Бэлд. Барьсоо. Санарт. Барьж байна м. Аюул бодод байгаа. Би зорцсоо. Хан эдүүгэн морилж байна. Морилж байна. Задарсоо. Жердиг ясар болгосон. Эдүүгэ морилж байна. Жердиг ясар болгосон. Би жарчнам. Морилж байна. Би жарчсоо. Эдүүгэ морилж байна. Айндан оруулдуга. Би жарчнам. Та юу хүссэн бүй? Морилж байна. Жарилгийг дагсуу. Юу? Эрдэн малтаж байна. Жарилг боодгод хон. Эдүүгэн морилж байна. Дагсо. Бэйдэн. Охнам. Дагсо. Хэмгэж байна м? Хүлээж байна м? Жог. Hey. Job. You. Hey, get them. That's all. Beijing.
авч нам. Юу хэвэн зэрлэг болчаа? Тэгсүү. Зэрлэг болгоод хон. Барьж барлуугаа. Үлээж байна. Гэшүү. Жа, тэгсүү. Бэлэн, жарлыг ясоор болгосуу. Жа, ухлаа. Адарсуу. Асасуу, тудунам! Задарсуу! Дагсуу. Арсо. Юм. Санар. Санчнам. Дагсо. Морилч байна. Би зорчсоо. Би зорчном. Морилж байнам. Би зорчсоо. Хийнэм. Би зорчном. Эдүүгэн морилж байнам. Бэлэн. Ажилнам. Хэдэн гэж байнам? Орном. Чинам. Дагсо. Барьж байна м. Барьж байна м. Бэлэн. Ууга даран хүлээж буй бүлгөө. Чинам. Юу хэмээн зэрлэг буудахгүй бодсоо. Дагсоо. Хөдөлж байнам. Жатагсоо. Орон юугаан сэжлүүгаа. Хан бэлэн байна. Гадуу дэнээрэ! Жарлыг ясоор болгосуу. Барьсуу. Эдгэр адуын хүлтэй байнын өдөлсуу. Бэлт. Орж байнам. Адгэн чдам. Жарлыг. Юун хэмээн зэрлэг буудахгүй бүн. Эрдэн мартаж байна уу? Бэлэн. Бүрээд өгсөө.
Чет нам. Юн. Джерфик. Ага, идти до карты, чувай, мой!
Чанда хөт мөй. Юу хийж гэнэх бой? Тошаан болгоо цагт бай. Миний чанда бойл онцордох байга. Ажилт цаг болтоо. Чанда шүү. Энд бидний руу хандж бай мөй. Бат. Хорон бай. Хөтлөө. Натура ажил өгнөн буй за. Би тэнд барьж өгсөн. Намайг хаа очиж байна. Дайс биднийг гомдлгүй.
Натура аж дөнгөн буй цаа. Бид нүү дөнгөн буй. Hey, good.